Хотын шинэ өнгө төрхийг илэрхийлэх Дөлгөөн нүүр апартмент дөрөв төслийг танд танилцуулж байна. Хотын төвөөс ердөө 1.6 км-ийн зайтай худалдаа үйлчилгээний төв, автобусны буудал, сургууль цэцэрлэгтэй ойр байрлах 100% бүрэн цутгамал хийц, ганжуулсан шилэн фасадтай 16 давхар 96 айлын орон сууц нь таны аюулгүй байдлыг хангах бүрэн камержуулалт, смарт домофон систем, ногоон байгууламж, хүүхдийн тоглоомын талбай, автомашины гадна болон дулаан зогсоолыг цогцоор нь шийдсэн гэдгээрээ давуу талтай. Та 4856 м квадрат 2 өрөө, 5952 м квадрат 2 өрөө, 5981 м квадрат 2 өрөө, 7753 м квадрат 3 өрөө байрнуудаас сонголтоо хийх боломжтой. Таны тав тухтай байдлыг хангаж чанарыг эрхэмлэе. Дөлгөөн нүүр апартмент 4.